Хүн хөтлөөд ирэхэд нар сар оддын гэрэл хүртэл бөхөх шиг болоод борооны дараах тэнгэр ч сэлмэхээ болих шиг санагддаг. Нэг л мэдэхэд эр бие чинь хөгшөрч салганан хүчит нуруу чинь бөхтийн цөөхөн хэдэн шүдээрээ хоол идэхэд хэцүү болж нүдний чинь гал бөхөж муудна. Дүлийрч хатуурсан чих чинь гудамжны дуу чимээг сонсохоо болиод гурил дээрэмдэх таатай чимээ бүдгэрэн үүрээр жиргэх шувуудын дуунаар сэрэн сэрвэгнэх хэрнээ чихэнд чимэгтэй хөгжмийн дуу сулхан сонсогдох болно. Өндөрт гарахаас зүрх алдан явган явахдаа хүртэл бэртэх осол бий. Толгойтой үс тоо ширхэхээр цайсаар бууралтаж хөдлөхдөө хүртэл хөшүүн хойрго болоод хүсэл тэмүүлэл ч унтардаг авай. Ийнхүү эцэст нь хүн гэгч үүр нутаглах газартаа орж одоход цогцыг нь оршуулах гашуудын цуваа гудамжаар үргэлжилнэ. Хүн нас барах нь мөнгөн гинжээр дүжилсэн алтан дэнлүү газарт унан хаг үсрэхийн адил буюу эсвэл худгийн хүр дэвдрэн зогсоход доор нь дүжилсэн хувин бут ниргүүлэхийн адил болой. Хүний бие махбод нь газар шорооноос бүтээгдсэн агаад нас барахдаа мөн л тийшээ орох ажээ.